За, Дундговь аймгийн Хулд сумын дөх 100 жилийн хурдан адуун зэргийн магналын азарганы уралдаанд 21 алтан туурт бүртгэн мордсон. За, Монгол улсын тод манлай байж Бандагийн Баярсайханы хүү Лхагвачирийн оёсон Бөөрөнхий гэдэг алзай азарган харагдаж байна. Төв аймгийн Аргалан сумын үе Зоригт баатрын тэнгисийн халзай азарга өчигдөр сонгуул дээд насны морьдын уралдаанд халзан морион дөрвөлгсөн соёлын хүрээгээ. За, цаад талын Солон хүрэн гэж Төв аймгийн Алтан булаг сумын харьяат аймгийн алдарт байж Батмөнхийн шагдаржмын унгаа дуу Хөвсгөл аймгийн Бүрэн дөх сумын үеч Дугарсүрэнгийн Отгонлхуугийн Солон хүрэн гэдэг азарга Баярсайхан манлай өөрийнх нь нэр дээр мордсон байна. Цаад талд нь Дундговь аймгийн Луус сумын үеч Баатрын Гамбуругийн хээр азарга байна. Сагуурын Ад Баатрын унгаа адуу юм байна. За, түүний цаад талын бор азарга Говь-Алтай аймгийн Халиун сумын үеч Ган төмөрийн жохлон төгсийн бор азарга Хавчиг бор азарга нь байна. Өнгөрсөн жил хязгаарлуурай улсын бүсийн уралдаанд түрүүлсэн хавчиг шүдэнд гарчхаад азарга нь мордуулсан юм байна. За, ард яваад байгаа хээр азарга бол Өмнөговь аймгийн Цогцодзон сумын үеч Дулмаангийн зэнгэл жаргалын хээр гэж онцгой сайхан ар цэгтэй адуу байна лээ. Араасаа бол ер нь ялгарч харагдаад байгаа харагдсан. За, хул азарга нь бол Дундговь аймгийн Хулд сумын Монгол улсын алдарт байж жаргал сайхны Эрдэнэ төгсийн үйсэн түүний аав Миждийн жаргал сайхны хул азарга байна. Соёолондоо Дундговь аймгийн баяр наадамд ам үзүүдэж байсан. Өнгөрсөн жил Цогтбоо сумын түрүү азарга. За, цаад талын 22 номертой бор азарга Хүдэр хангай оёж ирсэн Сүхбаатар аймгийн Сүхбаатар сумаас Дундговь аймгийн Хулд сумын аймгийн алдарт байж Жамцанбазарын Баатар сэхийн хөг азарга байна. За, түүний цаад талын ногоон хүүхэд хувцастай хүүхэдтэй хонгор алзай азарга Дундговь аймгийн Хулд сумын аймгийн алдарт байж Жамбал доржийн Пүрэв доржийн хонгор алзай азарга даагандаа Өмнөговь Дундговь аймгийн баяр наадамд түрүүлж ирсэн хурдан үлэгтэй. За, 24 номертой 4 номертой цагаан азарга нь Отгонбаярын цагаан азарга Жамбал доржийн Пүрэв доржийн солгыг тааруулж байгаа. За, 24 номертой хонгор алзай азарга бол Жамбал доржийн Пүрэв доржийн хонгор алзай азарга байгаа. За, Нямдаваагийн Отгонботын хээр азарга нь голд явж байна. Даагандаа Өлзийт сумын 80 жилийн ойд 90 жилийн ойд нь түрүүлж байсан. Тэр цаана Дулмаагийн зэнгэл жаргалын хүрээ азарга харагдаж байна. Тод манлайч Баярсайханы лаг учрын дөрвөн азарганы наан яваад байна да. За, Дундговь аймгийн Хулд сумын түүх 100 жилийн баяр наадмын урдаа. За, орж илөө төхөөрөмжөн дээрээс бодлоо маргаангүй сайхан хэрэгсэндээ 21 алтан туурт. За, Сарантуягийн шиг дэлбэрийн шарга азарга наав гараад ирсэн. За, Монгол улсын алдарт бай жаргал сайхны Эрдэнэ төгсийн үйсэн Миждийн жаргал сайхны хул азаргын наан гарч ирж байна. Монгол улсын мандаж Хүүгийн Түмэнбаяርን унгаад байгаа. За, тэр цаагуур бор азарга гараад ирсэн. Монгол улсын тод манлайч баяр сайхны лаг учрын уйсан Ган төмөрийн жавхлан төгсийн хурдан бор азарга байна. Өчигдөр хээр айрагдуулсан сонгуулийн нэмэртийн уралдаанд. За, хондоо ухаан азарга чинь Цогтбаатарын Эрдэнэ өчрийн ухаан ухаа Дэндээгийн ухаа гэдэг азарга хондоо азарга мөн шиг байна. За, Миждийн жаргал сайхны хул азарга 3 дээр гараад ирсэн. Цаагуур нь Солонгын хөрнөө Монгол улсын тод мандаа байж баяр сайхны лаг учрын солон гурван гарч ирсэн байна. За, сартай хээр азарганы номерыг нэг харуул харчих юм да. За, шарга азарга нь бол Жамбал доржийн Пүрэв доржийн байсан Өмнөговь аймгийн хаан хонгор сумын уяж баяр сайхны шарга азарга байна. Цэнгэл жаргалын хурдан хүр азаргын дунд гараад ирсэн байна. За, хөлийг нь цагаан аймаар баацсан зээр тал азарга чинь Төв аймгийн Аргалан сумын Зоригт Баатрын тэнгисийн Бөөрөнхийн хүрэн гэдэг Бөөрөнхийн халзан гэдэг азарга өчигдөр соёолн нас нэмэр сонгуул дээд нас нэмэртийн уралдаанд соёолн зээр талцан хүрээг түрүүлсэн тэнгисийн халзан азарга явж байна. За, Монгол улсын тод мандаж баяр сайхны лаг учрын уяаны гурван азарга гараад ирлээ. Хээр азаргын номер хэд вэ? Өсгийн цагаан хээр азарга. За, жаахан үлдээ номерыг харъя. Цэнгэл жаргалын хүр азаргын явж байна. За, 30 номертой өсгийн цагаан хээр азарга Дэмчиг зоодлын хээр азарга юм байна. Аймгийн алдарт Чоймолын Дэмчиг зоодлын хээр азарга байна. За, Бумцэндийн баян бэлгийн хурдан хээр азарга нь голд явж байгаа. Садаржин Бачаргалын шар газар байна. Жамцан Бадрын Баатар сүхийн бор азарга Өлзий хоёрын хүдэр хангай уйж ирсэн. Да тэр цод цагаан азарга бол Дундговь аймгийн гурван сайхан сумын ойж Улаан хуугийн цагаан гэж сумынхаа баяр наадамд түрүүлж байсан азарга. Арынх нь бор азарга нь хүдэр хангай байсан Баатар сүхийн хонгор бор азарга байна. Цаад талаар нь Жамбал доржийн Пүрэв доржийн хонгор халзай азарга байна. Садаржин Бачаргалын шарга өнөө жилийн Дундговь аймгийн баяр наадамд түрүүлсэн шар газар байна. Араас орж ирж байгаа хул азарга Дундговь аймгийн Хулд сумын аймгийн алдарт байж Нэргүн Бачаргалын бөгөн хул азарга байна. 2019 оны Говьшинхын даншиг их наадамд айрагдаж байсан азарга да. За, тэр жижигхэн шар газар нь даагандаа Дундговь аймгийн баяр наадамд ам хүмүүсэнд хурдлаад Адаацгийн 60 жил далд түрүүлээд гурван сумын ойд айрагдаж гурван суманд айрагдаж байсан өнгөрсөн жилийн соёл насандаа аймгийн хоёр бүсэд айрагдсан Сарантуягийн шиг талын шар газар байна. За, бөгөн уулын цаад талаар яваад байгаа Бум цэндийн баян бэлгийн хурдан хээр азарга байна. 17 оны Говийн бүсийн даншиг их наадам шүдлэндээ айрагдаж байсан. Тэр жил Дундговьд болсон баруун бүсийн уралдаан Өмнөговь аймгийн баяр наадам Цогтоо сумын баяр наадам гурван ууланд түрүүлж байсан хурдан үлэгтэй. За, Садаржин Бачаргалын шаргаж өнөө жилийн Дундговь аймгийн баяр наадмын түрүү азарга аймгийн алдартай Жамцан Баатар сэхийн бор азаргын Сүхбаатар аймгийн Уяаштай холбооны нарийн бичгээр ажиллаж байсан Өлзий баярын хүдэр хангай үеж ирсэн хурдан хүлэг байна. Цаад талаар нь Улаан хуугийн бор азарга. За, тэр хээр азарга нь Гампүрвийн хээр азарга мөн баха, тийм ээ. Дундговь аймгийн Луус сумын гүяч Баатарын Ганпүрвийн Х6, урд талын Х6-ны номерыг нэг харуул харах юм даа. За бүхэн бол өнөөдөр Нэргүн Бачаргалын бөгөө бол нэг 10 орчмын бойрон дээр гарч ирсэн байна. Жамбал Доржийн хонгор халз азарга нэвж байна. Ард нь Отгонбаярын цагаан азарга байхаа. Тавхан Отгонбаярын цагаан азарга 4 номертой мордож байсан. Аймгийн алдарт байж Нэргүн Бачаргалын бөгөө бол Сарантуягийн ишиг дэлхийн шарга азарга яваад байгаа. За 11 номертой хээр азарга Ломцэндийн Баянбилэгийн хээр азарга. За арын хээр азарганы номер хэд юм бол Улаан уугийн цагаан азарга. За 53 номертой хээр азарга гаднаас ирж оролдож байгаа азарга байгаа байх даа. За 53 номер гэж бүртгэл. За 58 номертой Эрдэнэчрийн хондон, за 53 номер гэж бүртгэл дээр бол байхгүй номер байна шүү. За 50 номер бол Отгонбатын урдын хээр азарга байгаа. За наад талаар нь бүр өдөржин байсан шарга азарга, өмнө шарга азарга, Улаан уугийн бор азарга байна. За энэ тод элгэвчин нэмнэт нь бол Зумцэндийн Баянбилэгийн урдын хээр азарга байх хэвээр. Садаржин Бачаргалын хээр азарга голд явж байна. Жамцан бацрын Баатар сэхийн бор азаргын яваад байгаа. За Ганпүрвийн хээр азарга явж байна. 89 номертой Баатарын Ганпүрвийн, за Дулмаагийн Зэнгэл жаргалын хүрэн азарга гараад ирсэн. За урд талын хээр азаргын номерыг хараа харъя. За Дундговь аймгийн Хулд сумын төв 100 жилийн ойн баяр наадмын 7 дээр гарч ирсэн азарга. За 93 номертой хээр азарга чинь за Цэнгэл жаргалын өөрх нь хоёр азарга яваад байгаа юм байна шүү дээ. Дулмаагийн Цэнгэл жаргал өмнө аймгийн Цэцийн сумын уугуул. За энэ хүр азарга нь бол Говьшанхын даншиг наадамд 2019 онд айрагдаж байсан байгаа. Хязгаарлалт айрагдаж байсан санагдаж. Тэр урд хүр азарга мөн байна. За Эрдэнэ очрын хондоо азарга жаахан үлдчихлээ. 58 номертой мордсон Дундговь аймгийн Хулд сумын байж Цогтбаатарын Эрдэнэ очрын хондоо азарга. За Монгол аймгийн алдарт байж Дэмчиг зоодлын урдаа хээр азарга явж байна. Өсгөөс хээр азарга урд нь Миждийн жаргал сайхны хул азаргыг түүний хүү Монгол улсын алдарт байж жаргал сайхны Эрдэнэ төгс соёлыг тааруулсан. За дахиад Монгол улсын тод манлай байж баяр сайхны лагвчар оюуны гурван азарга нь гараад ирлээ. За нэг хоёр үүдэн номерын зайтай хол салаад эхэлсэн. За өнгөн дээрээ яваа азарганд Говь Алтай аймгийн Халиун сумын харьяат Ган төмөрийн жаргал сайхны Жавхлан төгсийн ордон бор азарга байна. За Монгол улсын тод манлай байж баяр сайхны лагвчарын солон хүрэн гэдэг азарга цаад талаар нь гараад ирсэн. Дугар сүрэнгийн отгон лавгийн солон хүрэн гэдэг азарга. За гурав дээр нь Төв аймгийн Аргалан сумын үе Зоригт Баатарын тэнгисийн бөөрөнхий халзан гэдэг түмэн байна. 2020 онд тухай Дундговь аймагт болсон шигшмэл урд уралдаанд даагандаа аман үзүүнд урдалж байсан. За тэр цагаас хойш ер нь айраг тун цөөхөн урдалсан. Ер нь цөөхөн хийгдсэн азарга. За өчигдрийн уралдаанд тэнгисийн зэр талзан морин сонгуул дээд насны морьдын уралдаанд түр өмнө авалсан байгаа. Энэ удаагийн уралдааныг бол ивээн тэтгэн зохион байгуулж байгаа хүмүүсийн нэг нь бол Зоригт Баатарын тэнгис байгаа. Нэг насны морьдын бай шагналыг Монгол улсын алдарт туяач Сосрын Мункутын үр хүүхдүүд хүргэн мөрүүд хамтран зохион байгуулж байгаа. За тэнгис бол Монгол улсын алдарт туяач Сосрын Мункутын хүргэн байгаа. За бор азарган өнгөн дээр тод манлай лагвчрын уяаны гурван азарга дахиад ялгаа төөсөн юм шиг хол салаа явчлаа да. Өчигдрийн сонгуул гурван насны морьдын уралдаанд мөн ингээл 3 3-аар тасарч явчаад байгаа харагдаж ирсэн. За Монгол улсын алдарт туяа жаргал сайхны Эрдэнэ төгсийн байсан Миждэн жаргал сайхны хол азарга дөрөв дээр юм байна. За тав дээр нь Дундговь аймгийн Хулд сумын аймгийн алдарт бай Чоймлын дэмжиг зоодлын хурдан хээр азаргыг Эрхбаяр гэдэг хүн байж аймгийн алдарт байж Эрхбаяр гэдэг хүн урьж хурдлуулж байгаа. Тав дээр гараад ирсэн байна. За энэ даван дээр мөн олон айраг түрүү авсан хүн шүү дээ. 2006 оны Хулд сумын баяр наадамд цэгээн даган нэг хол түрүүлж байлаа. За Цэнгэл жаргалын хээр азарга араас орж ирсэн. Дэмжиг зоодлын цэгээн даган нэг хол түрүүлээд азарга айрагдаад хээр морь айрагдаад за догшин цэгээн гэдэг үрээ найрагдаж байсан гээд нэг түрүү 6 айраг энэ авчиж байсан да дэмжиг зоодол байж бол Хулд сумынхан баяр наадамд олон айраг түрүү авсан. За Дулмаагийн цэнгэл жаргалын хээр гэж Өмнө аймгийн Цогцоцын сумын уяач. За алдарт гал хонгор азарганы эзэндээ 2011 оны Говьшанхын их даншиг наадамд гал хонгор азарга айрагдуулж ирсэн. За улсын бүсийн уралдааны бас хэд хэдэн айрагтай ийм сайн уяач байгаа. Гал хонгорын унаган эзэн Дулмаагийн цэнгэл жаргалын хээр азарга. За тэгээ өөрийнх нь унаган номхтой хээр азарга байна. За хүүгийн Тэм баярын унагаадуудаа хул азарга нь бол Өмнө аймгийн Цогцоцын сумын Монгол улсын манлай байж хүүгийн Тэм баярын унаган хул азарга өнгөрсөн жилийн Цогтоо сумын баяр наадмын түрүү 2020 онд Соёл үүрээ Дундговь аймгийн баяр наадамд мөнхчлөөний онгорыг нэг арай дийлэлгүй аман үзүүнд урдалсан юм да. За цаагуур нь Монгол аймгийн алдарт байж Чоймлын дэмжиг зоодлын өсгий цагаан хээр азарга гараад ирсэн. За одоо нэг жаахан сууя. Энэ бол 4 5 6 дээр явж байгаа 3 азарга. За дэмжиг зоодлын хээр азарга 3 дээр явчлаа. За Цэнгэл жаргалын хүр азарга Говьшанхын даншиг наадамд дайрагдаж байсан хүр азарга нь 7 дээр араас орж ирж байна. За 8 дээр 89 номертой Дундговь аймгийн Луус сумын яаж урд төмөр тайлбарлагч Баатарын Гамбургийн хээр азарга байна. За өнөө жилийн Дундговь аймгийн баяр наадмын дөрөв Садаржин Бачаргалын шарга азарга байна. За сайхан живээтэй мордсон байна да. Садаржин Бачаргалын шарга азарга. За сартай хээр азарганы номер чинь 58 уу? 53. За 53 номер харин бүртгэл дээр байхгүй гэдэг харагдсан шүү. За энэ хэдэн нугчаагаараа за хүдэр хангаа байсан Жамцан Баатарын Баатар сэхийн бор азарга араас орж ирж байна.. За, Хорол сүрэнгийн хээр гэдэг газар юм байна да. За, энэ Цогтбаатарын Эрдэнэ очрын хонд газар гараад ирсэн. За, 3 6 9 10 11 12 дээр явж байна. Жиндэнгийн Цогтбаатар сумын алдарт байж Жиндэнгийн Цогтбаатар агсны өвөө Эрдэнэ очрын хонд газар байна. За, тэр 53 номер 58 номерт газар чинь Хорол сүрэнгийн хээр юм байна да. Номерыг солио 35-аас солио бичсэн юм байна. 53 номерыг 35-аас солио бичсэн харагдаж байна. За, Бом зэндийн Баян бэлгийн хээр газар байна. 2017 оны говийн бүсийн даншиг. За, хултын бас 3 цуутай хурдан зэрэг явж байна да. Жамбал доржийн бүрүүд доржийн хонгор халзан гэж даагандаа Өмнө Говь аймаг, Дунд Говь аймаг хоёуланд нь түрүүлээд Сайхан оны бүсийн уралдаанд айраг түрүүлж байсан. За, 2020 оны Дунд Говь аймгийн баяр наадамд хязгаарлан үрээ 5 дурдж байсан хонгор халзан зэрэг. За, Бөгөн уул бол 2019 оны говь шинхийн даншиг наадмын айраг. За, аймгийн бүсийн уралдаанд олон айраг түрүүтэй хурдан түмэнд байгаа маа Нэргүн Бочроглын Горон ногоо унгаа дуудаа. За, Дунд Говь аймгийн 3 сайхан сумын уяач Улаан уугийн цагаан азаргын найдын азарганы 3 дээр яваад байгаа харагдаж байна. За, шар газарга нь бол Дунд Говь аймгийн хулд сумын алдарт байж Сарантуягийн шиг дэлгэрийн ширгэж хавчиг газарга байх хэвээр. Дээгүүрээ өндөр шилийн гүр адуу орно. За, Нэргүн Бочроглын унгаа адуу шүү дээ. Энэ хул азарганы эзэн Нэргүн Бочроглын унгаа адуу байх хэвээр. За, Жамбал доржийн Бүрүү доржийн хонгор алз азарга мөн бас Нэргүн Бочроглын адууны удамтай ийм түмэн нөхөө байгаа. За, Бом зэндийн баян бэлгийн яриа зэрэг урд нь яваад байна. Аймгийн алдарт байж Монгол улсын аварга түмэн Сэдийн бом зэндийн баян бэлгийн хурдан яриа зэрэг. За, бэлгийн хэрэгхээр одоо говь зүгийнхэн бас андахгүй сайн мэдэндээ 17 онд бол улсын бүсийн түрүүтэй хэд хэдэн сайн хөдөлгүүдийг дийлж 3 том наадам түрүүлээд улсын бүсийн уралдаанд айрагдаж байсан. За, эцэг нь бол Галшир унган сайн яриа зэрэг Дунд Говь аймгийн сайн цагаан сумын байж олон түмэндээ холбооны нэмэн алдарсан дашдоржоор дамжин ирсэн. Тэр цагаан төлөвүүд одоо бүгд хурдалсан. За, 12 3 дээр явж байгаа зэрэгэн дээр ирж байна. Дунд Говь аймгийн Хулд сумын аймгийн алдарт байж Жамцанбаатарын Баатар сүхийн бороо зэргийг Сүхбаатар аймгийн Сүхбаатар сумын байж Өлзийн үеийн хүдэр хангаа солгыг тааруулсан. За, алс хол Сүхбаатар нутагаас зорин ирж уралдаж байгаа хурдан хөлөг байна. Аймгийн алдарт байж Жамцанбаатарын Баатар сүх өнөөдрийн Хулд сумын түүх 100 жилийн ойн баяр наадмын бас нэг насны мөрдийг ивээн тэтгэн байлж байгаа ояж нэг байгаа. За, өвөг эцэг нь бол Адийн базрын Жамцанбаатар гэж хурдан буурлаа зэрэг Хулд сумынхаа баяр наадам түрүүлэгж байсан сайн үеж байсан. За, эхний нэг 3 6 9 10 11 азарга жаахан зайлцсан юм байна. Монгол улсын тодмол дойж баяр сайхны лаг учрын 3 азарга нь бол хол салсан хэвээрээ байгаа. За, ар дээр нь дахиад зайтай 3 азарга. За, хамгийн ард өнөө жилийн Дунд аймгийн баяр наадмын дөрөв Садаржин Бочроглын хурдан шарга зураг байна. Урд талд нь Дулмаагийн цэнгэл жаргалын хүрэн азарга байна. За, Дулмаагийн цэнгэл жаргалын хээр азарга нь гарч ирсэн байна. Баатарын гам хөрвийн хээр азарга байна. За, энэ Миждийн жаргал сайхны хул азарга байна. Хүүгийн түмэн баярын унгаа адуу. За, ийм таван азарга гараад ирсэн байна. За, гам хөрвийн хээр азарга нь урд талдаа явж байгаа. За, 53 номерт хорол сүрэнгийн хээр азарга нь шээс хорол сүрэнгийн одоо хээр гэдэг газар Өмнө Говь аймгийн Ханбогд сумын байж хорол сүрэнгийн хээр азарга энэ Өмнө Говь аймгийн баяр наадамдаа харагдсан. Өнөө жилийн Эрдэнэ далайд бараг хайрагдсан бах та. Хэдхэн хоногийн өмнө Эрдэнэ далайд хорол сүрэн гэсэн нэр харагдаж байсан. Энэ хээр азарга бараг хайрагдсан болов уу? За, эхний таван газар зайтай юм байна. Өмнө Говь аймгийн Цогцолзын сумын байж Дулмаагийн цэнгэл жаргалын хээр азарга нь 5 дээр юм байна. Аймгийн алдарт бас Чоймлын дэмжиг зоодлын өсгий цагаан хээр азарга нь 4 дээр гараад иржээ. Энэ даван дээр бас наадж байсан аавын хүү шүү дээ. Чоймлын дэмжиг зоодол гэж бага насндаа бас Арвадангийн бүргийн хурдан мөрдийг унаж Хулд сумынхаа баяр наадамд айраг түр олныг авч байсан. Чоймлын дэмжиг зоодлол байж Монгол улсын алдарт байж Эрдэнэ булган Эр болд нарын аав аймгийн алдарт байж Чоймлын дэмжиг зоодлын өсгий цагаан хээр азарган нар бүгдээрээ бөөрөнхий жаахан эхний хоёр азарганаас үлдсэн юм байна. Төв аймгийн Аргалан сумын бай Зоригт баатрын тэнгисийн бөөрөнхий халзан гэдэг азаргыг Монгол улсын тодмонлоо яаж баяр сайхны лаг учир ой солгыг тааруулсан 3 дээр гараад ирсэн байна. Өнгөний хоёр азарган дээр очныг харуулгуудаа. Солонго хүрэн Жавхлан төгсийн бор хоёр холгон салжээ. 100 метрийн зайтай шгуу салаа явцсан байна. Монгол улсын тод манлай байж баяр сайхны лаг учрын оюуны хоёр түмэн нь гараад ирсэн байна. Монгол улсын тод манлай байж Туан жаврын гантмарын хүү Жавхлан төгсийн бор азарган дээр жандман тамгатай бор азар гарч ирсэн. За, соёолоо азар хавчиг шүдэн гарчаад байгааг азарган нь мордуулсан байгаа. За, аман хүзүүн дээр нь Монгол улсын тод манлай байж баяр сайхны лаг учрын Солонгын хүрэн гэдэг газар гарч ирсэн байна. Энэ хүрэн азарга бол Төв аймгийн Алтан булаг сумын байж Батмөнхийн шагдарч буй унгаан адуу даагандаа улсын баяр наадамд 10 хурдлаа шүдэндээ Говьшинхын даншиг наадамд дун сонгол шүдэн төлөө айрагдаж байсан ийм хурдан түмэнх байна. Өнгөрсөн жил улсын баяр наадамдаа 10 гаргаж хурдлаад говийн бүсийн даншиг их наадамдаа аман хүзүүнд хурдалсан азаргаа. За, өнгөн дээрээ бол Жавхлан төгсийн бор гэж өнгөрсөн жилийн Баянхонгор аймгийн улсын бүсийн уралдааны хязаалангийн түрүү үеийн үрээ байгаа. За, соёолон үрээ шүдэнд гарчаад байгаа. Тэгээ азарган тавиад өнгөн дээрээ гараад ирсэн Монгол улсын тод манлай байж баяр сайхны лаг учрын оюуны хоёр сайхан түмэн түрүү аман хүзүүн дээр гараад ирсэн. За, зосын хушуур өгөж байна да. Хулд сумын баяр наадмын. Газар ер нь дундаа орж байна гэсэн үг. 20 км-ийн алсаас өнөөдрийн 21 алтан дур тоос өргөж байгаа. За жаахан сууя. Хоёр газар ингээ сайхан явж байна. Цодон мундаа баяр сайхан лаг учрын. За өчигдөр сонгуулиас нэмэр дэмэрлэн мөн ингэж 2 3-оор тасарсаар байгаад сонгуул дээд дээр 4 мөр орсон, сонгуул дунд дээр 4 мөр орсон, сонгуул бага насны мөрдийн уралдаанд 3 мөр багтаасан. За өнөөдөр ч бас нэлээд л багтаах юм байна да. Ер нь хосоор нь багтаах юм байна. За бөөрөнхий үлдчихжээ. Энэ аймгийн алдарт Чонжин дэмжих соодлын хээр зэрэг цаа талдаа наад талаар нь Дулмаагийн зэнгэл жаргалын хээр зэрэг хоёр гараад ирсэн байна. За аймгийн алдарт Чомболын дэмжих цоодол Монгол улсын алдарт байж Эрдэнэ булган Эрболд хоёрын аав нь за хул нутгийн яг унагуу. За ер нь яг энэ мөр уралдаж байгаа энэ даван дээр л ер нь ажиллаж амьдарч төрж өссөн хүн шүү дээ. Зүү болдохын талын буц яг энэ нутаг дээр бол амьдарч байсан хүн аймгийн алдарт Чомболын дэмжих цоодол. За Өмнө аймгийн зохицсон сумын байж Дулмаагийн зэнгэл жаргалын хээр азраг дөрөв дээр гарч ирсэн. Өөрийнх нь унган тамгатай хурдан өмнөх байгаа. 93 номертой хээр азраг. За Төв аймгийн Аргалан замын Зориг Тоотрын тэнгисийн бөөрөнхий халзан гэдэг азарга тав дээр гараад иржээ. Өнөө жил хавчиг настай азарга байх хэвээр. 2020 оны Дундговь аймагт болсон орон сууцны байдалтай шигшмэл бүрдийн уралдаанд дааганд ам ууланд оролцоход Дундговь аймгийн Хулд сумын аймгийн алдарт байж Пүрэвдоржийн Өлзүүгийн хурдан зээрд азарга даагандаа түрүүлж байсан. За тэр зээрд азарга бол өнгөрсөн жил соёолондоо гурван сумын баяр наадам түрүүлж байсан да. За жаахан үлдэх үү. За тав дээр бөөрөнхий явж байгаа. Кадмондоо баяр сайхан лаг учраа хоёр азарган салаа явж. За ард дээр нь Чомболын дэмжих цоодлын хээр азарга Дулмаагийн цэнгэл жиргэлийн хээр азарга ингээд таван азарга салсан. За одоо зосын хөшөө ороож байна. Газар хоёр нь дундаа орж ийн гэсэн үг. За 6 дээр орж ирж байгаа хоёр азарга Хорол сүрэнгийн одоо хоёр байна. Цаад талд нь Дундговь аймгийн Луус сумын Баатарын Гамбурвын одоо хоёр азарга байна. Гансүхийн хад Баатарын унагаа адуу Төв аймгийн Алтанбулаг сумын үеач олон түмэн сагуур хэмээн алдарсан хадаагийн унагаа адуу байх нь. За төрсөн ах нь бол аймгийн алдарт Баатарын Ганзориг гэж Дундговь аймгийн Баяр наадамд нэг дор хоёр даага угсарч байсан, даага шүтлэн дөрүүл гэж байсан. Аймгийн Баяр наадмын олон айраг дөрөвтэй аймгийн алдарт байж Баатарын Ганзориг гэж одоо аргагүй сайн үеач хүн бий дээ. Төрсөн ах нь. За Ганзоригийн аав нь бол Монгол улсын гавьяат малчин Содномин Баатар гэж бас л 2000 оны Дундговь аймгийн Баяр наадам соёлын өрөөг нь дөрүүлгэж байсан. За түүний хүү нь бол Хурдмар тайлбарлагч Баатарын Гампүрэв гэж одоо энэ цаг үеийн бас морины шилдэг сайн тайлбарлагч байна. За Гампүрвийн хурдан яриа зэрэг 7 дээр гараад ирсэн байна. 6 дээр Өмнө аймгийн Хам сумын үеач Хорол сүрэнгийн хурдан яриа зэрэг гараад иржээ. За Хорол сүрэнгийн хурдан морьдыг бол Дундговь аймгийн Хулд сумын алдарт байж Өлзий хотын өнөр үер нэгэн үед бас тааруулж ирсэн юм түүхтэй да. За Зулмаагийн зэнгэл жаргалын хүрэн газарга нь 7 8 дээр гараад ирсэн байна. За Садаржин бочруулын шар газарга нь гарч ирсэн байна. Дундговь аймгийн Эрдэнэ далай сумын байж Лантуугийн Алтан уягийн унагаа адуудаа алдар цоот Ажны шар газарганы төл хурдан шар газар улсын бусын уралдаанд 6 уралдаж байсан шар газар байдаг. Тэр шар газарганы төл энэ шар газар байгаа. Ажнаа шаргын төлийн төл гэсэн үг. За өнгөрсөн жил Хулд сумынхаа баяр наадамд 5 дурдлаа. Дэлгэрэнгээ сумын баяр наадамд дайрагдаад өмнө гуйн Булган сумын ойдож түр мха. За эзэн нь бол Шинэхэн аймгийн алдартай Садаржин Бачаргал Дундговь аймгийн Хулд сумын харьяат аймгийн алдартай байж Алтан батганы эзэн Садаржин Бачаргал гэж байж бий. За Долмаагийн зэнгэл жаргалын хүрээ зэрэг бол 2019 оны Говьшинхын даншиг их наадамд бага насандаа айрагдаж ирсэн юм хурданд өмнөх. За гал хонгортойгоо ямар удамтай гэдэг вэ? Тун ойрхон удамтай гэдэг шүү энэ хурдан хүрээ зэрэг. За бараг их нэгтэй ч гэдэг үлээ дээ. За 6 7 8 9 10 дээр явж байгаа зэрэг байна. За Монгол улсын алдартай жаргал сайхны Эрдэнэ төгсөн байсан түүний аав Миждэн жаргал сайхны хол зэрэг Монгол улсын манлай байж хүүгийн түмэн баярын унагаа дуу саран тасууртай хас тамга байгаа даа зөвтийн тушаан толгой дээр нь энэ хол зэрэг хүүгийн түмэн баярын унагаа дуу өстой 10 дээр байна. За үл дээр нэг бүгдийг нэг харуулчих та тэгээ урагшилцгаая. Газар бол болоогүй дундаа орж байна. Яг засын хошуун дээр ирээд тойрч харагдаж байна. За аймгийн алдартай Нэргүн Бачаргалын бөмөн хулаа зэрэг 11 дээр явж байна. 12 дээр нь Бомцондын Баянбилэгийн хурдан яриа зэрэг Жамцан Баатар сэхийн бороо зэрэг нь яваад байна. За ард нь аймгийн алдарт байж Жамбал дөрчин Бүрвдоржийн хонгорол цаа зэрэг хавчиг настай зэрэг энэ жил 20 онд хязгаарлуураа 7 настай зэрэг юм байна. За Сарантойгийн ишиг даргын хавчиг шар газар дааганда мөн ч хурдан байсан үлэгдээ. Ата засгийн 60 жил дээр нь зураглаачийн машин гүйцэхгүй оруулж ирсэн юм хурдан хүлэг байсан. Даагандаа бол за соёлоо зэрэг нодлон өндөр жилийн бүстэй араас нь тавиад араас нь хөөж байгаа дотоод урталж байсан. За тэгээ хоёр том аймгийн бүсийн уралдаанд айрагчихсан. Ер нь эзэндээ ер нь аймгийн алдартай малгай өмсүүлэхэд ойрхон байгаа хурданд өмнөх дээгүүрийн гүр адуу орно. Нэргэн Бочроглын унаган ийм адуу. За эцэг нь бол Дорногов аймгийн унаган сайн шар газар байдаг. Эх нь бол гүр адуу болно. За Пүрэвдоржийн Хонгоралзан ер нь бол хоёулаа Нэргүнбачаргалын унага адуу байна даа энэ хоёр адуу бол. За Хонгоралзан бол Пүрэвдоржийн өөрийнх нь унага нь Нэргүнбачаргалын адуу орсон юм түмэн байгаа. За урагшлая да. 14 5 дээр явж байгаа асарганууд. За хойшоогоо бол нэлээд хол үлдцгээсэн баха. За Жамцанбазарын Баатарсүхийн бороо азарга, Умцэндийн Баян бэлгийн хордон хээр азарга. Өнөө жил Өмнөговь аймгийн баяр наадамд 10 хүртэлсэн азаргадаа бэлгийн хордон хээр азарга. Шүдлэндээ энэ даван дээр Баярсайханы лагчрын од түрэн гэдэг үрээг нөлөөд ил түрүүлж байсан. За тэр хөр үрээ бол тэр жилийн говийн бүсийн даншиг наадам түрүүн жирээд өгний газар орж байсан да. За говийн бүсийн даншиг наадмын түр алаг үрээг өмнө дийл түрүүлж байсан Умцэндийн Баян бэлгийн хээр азарга бас их хурдан байсан да багнасан да ярина. За Хүүгийн Түмэнбаярын унаган Миждийн Жаргалсайханы хул азарга. За бүгэн хул арай урагшлах юм болоо да өнөөдрийн уралдаан. Нэргүнбачаргалын бүгэн хул улсын давны адуу шүү дээ. Цаагуур нь Садаржин Бачаргалын урдан шарга азарга. Дундговь аймгийн түрүү азарга, Дулмаагийн Цэнгэл жаргалын хүрээ азарга, Говьшинхын бүсийн айраг. За энд бол улсын бүсийн уралдааны хоёр айраг явж байна. За аймгийн түрүү айрагтай хоёр азарга ингээд дөрвөн сайн азарга. За холдын наадмын бас аргагүй чанасаа өндөр байна. 10 гарах цаа бол ийм дөрвөн мундаг адуу явж штэ. Улсын бүсийн уралдааны хоёр айраг явж байна. Аймгийн баяр наадмын түрүү айргийн хоёр азарга явж байна. За бөөрөнхий чинь энд цогцолчлоо. Зоригт Баатарын тэнгисийн бөөрөнхий халзан татуулж байгаа юм байна. Монгол улсын татман Баярсайханы лаг учраас газрын дунд хүртэл айргийн 3 дээр яваад байгаа харагдаж байсан. За бөгөн чинь урагшлах юм байна да. Өмнө байсан сайн азаргануудын нэг нь ингээд үлдчихлээ ямар ч байсан. Бөөрөнхий халзан ингээд замаас нь татуулчих шиг боллоо. Өчигдөр халзан барин түрүүлсэн байгаа тэнгисийн. За урагшлая да. Бачаргалын шарга азарга нь ард дараа. За тэгээ хүүхэн түмэн баярын унаган Миждийн жаргал сайхны хул азарга, Дулмаагийн цэнгэл жаргалын хүрээ азарга, Нэргүнбачаргалын хул азарга гэдэг ийм дөрвөн азарга явж байгаа. За 53 номертой хорол сүрэнгийн хээр азарга. За дэмжиг зоодлын хээр азарга чи харин сүүлээ шарваад байгаа харагдах юм да. Цаа талд нь Баатарын гам бүрийн хээр азарга. За Баатарын гам бүрийн хээр азарга чи ер нь үзүүр дээр айрагтай азарга байна да ер өнөөдрийн уралдаанд. За дэмжиг зоодлын хээр азарга, өсгийс байгаа хээр азарга нь явж байна. За урд нь цэнгэл жаргалын хээр азарга ингээд дөрвөн хээр азарга гараад ирсэн. Хорол сүрэнгийн хээр азарга, цэнгэл жаргалын хээр азарга, дэмжиг зоодлын хээр азарга, Баатарын гам бүрийн хээр азарга. За Баатарын гам бүрийн хээр чи ер нь уяаныгаа хоёр азарган дээр бараг л очиж айрагдах болоо да ер нь үзүүр дээрээ. За одоо эндээс нэг 8 км яваад бариар орно. За эхний хоёр азарга бол нэг зайгаа улам олдуулаад 300 орчим метр салгажээ. Монгол улсын тод манлай байж баяр сайхны лаг бичрээ байсан Туан жумын ган төмөрийн ууж Жавхлан төгсийн хурдан бороо зэрэг жанд манд тамгатай бороо зэрэг өнгөн дээрээ гараад ирсэн. Гурван үеийн цуутай уяачудаа Дэлгэрийн Туан жив, Туан живийн ган төмөр, ган төмөрийн жавхлан төгс гээд ган төмөрийн чин зүрэг гэж улсын цолтой сайн уяач хүн байна ингээд. За дээр нь бол Монгол улсын манлай уяач Эрдэнийн гисэр байна гэж цуутай уяач мөн эднийхний садангийн хүн байгаа. За улсын болон улсын бүсийн уралдааны олон айраг түр авсан алдарт живэр фермерний эзэн ган төмөрийн жавхлан төгсийн хурдан бороо зэрэг нь өнгөн дээрээ гараад ирсэн. За өнөө жилийн улсын бүсийн уралдааныг зорих адуу байлгүй дээ. Өнгөрсөн жилийн Баян хонгорын бүсийн түрүү. За ам ууцан дээр нь Дундговь аймгийн Хулцамын Монгол улсын тодон мандаа байж баяр сайхны лагчрын солон хүрэн газар гарч ирсэн. Төв аймгийн Алтанбулаг сумын харьяат аймгийн алдарт байж Батмөнхийн шагтарживын унаган хурдан түмэнэгтэй. За өчигдөр шагтарживын сонгуул дээд насны мөрдийн уралдаанд хээр үрээ айрагдсан. За мөн сонгуул дунд насны мөрдийн уралдаанд хээр үрээ зарлуулад харагдаж байсан Батмөнхийн шагтаржив уяач. За Монгол улсын тод мандаа байж Бандегийн баяр сайхны хөв лаг учрын хоёр азарган нь ингээ холхон сайхан гараад ирсэн. Араас нь ер нь бараг адуу ирэхгүй байлгүй дээ зүгээр айраг түрүүнд орох адуунууд зүгээр байраар л орно гэхээс ер нь энэ хоёр дээр бол гүйс чирнэхэд тун хэцүү юм байна. Татаатаа явж байгаа нь ингэж явж байна. За дахиад яхаа үлдээ да. Хоёр азарга бол ер нь байраараа орчих юм байна. За үзүүр дээр харин зүгээр солонгын хөрнөө бороо гэдэг уралдаан бол болж магадгүй. За хоёр азарга бол ер нь 300 м бол холхон сайн салсан шүү. За өчигдрийн уралдааны сонгуул дээд насны морьдын уралдаанд бор морь зээр талцсан морь бас ингэж хол салж байгаа үзүүр дээрээ зээр талцсан морь дайртруулж Төв аймгийн Аргалан сумын Зоригт Баатарын тэнгисийн соёолоо халзан морь холд нутгийн дүг 100 жилийн ойн баяр наадмын сонгуул дээд насны түрүүг авсан. За арын морьд ийм л хол үлдсэн байна да. Энд ч нэг за 300 бараг 500 м бол хол салсан юм байна шүү. За нэг ухраа тэгээ урагшаа очихгүй ер нь хоёр азарга орохоор болчлоо шүү. За энэ хэдэн азаргатай ер нь тэгээ цуг хөдлөөд тайлбарлаа явуучих зөв юм шиг байна. 500 м бол салсан юм байна яалтгүй. За хорол сүрэнгийн хурдан хээр азарга Цэнгэл жаргалын хурдан хээр азарга нь 3 дээр, 4 дээр Баатарын гам бүрүү хээр азарга. За 5 дээр Чоймлын дэмжиг зоодлын хээр азарга өсгөөс байгаа хээр азарга. За Баатарын гам бүрүү хээр ич одоо 3-т орчих юм шүү гэдээ хэлжүүлээр яадаг юм бол доо бурууддаг юм болоо. Ер нь бол урагшаа очин шүү. Эхний хоёр азарга руу зүгээр үзүүр очих нь одоо хайшин. Гэхдээ ер нь бол дархан хайрагтай азарга шүү. За бүгэн хул араас за энэ дөрвөн азарга чинь харин хөл нэлээд ширүүн юм байх чинь. Аймгийн алдарт байж Нэргүн Бачаргалын бөгөн хүрэн Цэнгэл жаргалын хурдан хүрээ азарга. За хээр азарга гарч оруулаад хүрэн бол араас очих юм байна да бас тохоод. Цэнгэл жаргалын хүр азарга, за Мичдийн жаргал сайхны хул азарга, Өмнөговь аймгийн Ханбогд сумын аж Хорол сүрэнгийн хурдан хээр азарга, за эхний 5 8 9 10 дээр явж байгаа юм байна. Садаржин Бат жаргалын шарга азарга, өнөө Дундговь аймгийн Баярнаадын түрүү хурдан түмнэх, за Ажнаа шаргын гудамтай Бажнаа шарга гэдэг азарга да. Садаржин Бат жаргал олон түмэнд Бажнаа гэдэг нэрээр бас нэрлэсэн юм байгаа. Алтан бутганы зайн алдартай Садаржин Бат жаргалын шарга азарга 10 дээр байна. За Хорол сүрэнгийн хээр азарга, Өмнөговь аймгийн Ханбогд сумын үе аж Эрдэнэ далайн хавьд дайрагдаг хээр азарга нь бараг л мөн болоо да. Өмнөговь аймгийн Баярнаадад дайрагдсан байх ёстой энэ хээр азарга. За 9 дээр хээр азарга явж байгаа. 8 дээр Мичдийн жаргал сайхны хул азарга яваад байгаа. За 7 дээр Дулмаагийн цэнгэл жаргалын хурдан үр азарга Говьшинхын даншиг наадамд айрагдаж байсан. За Өмнөговь зүгийн бас сайн үеэжлийн нэг шүү дээ. Дулмаагийн цэнгэл жаргал гал хонгор гэхээр одоо хар Монголд яриа амдахгүй сайн мэднэ. За богон хулгараад ирсэн Дорногов аймгийн Дэлгэрэх унагаа дуу Ихэт хоёрын нэгний унагаа дуудаа хул азарга. Хязааландаа их хурдан байсан. Говийн хүмүүсийн даншиг наадамд 8 дурдж байсан. 2019 оны Говьшинхын даншиг наадамд хавчиг азарга очиж айрагдаж байсан. За Дундговь аймгийн Луус хулд гэ олон айрагдсан да хул азарга бол. За аймгийн алдар зүй Чоймлын дэмжиг соодлын хээр азарга. За шүүлд жахын шарваа дугаа харагдаж байх юм. Өсгөж байгаа хээр азарга. Өнөөдрийн уралдаанд их нүүрлэж оролцсон да. Эрхбаяrin хээр азарга. За 5 дээр хээр азарга байгаа. 3 4 дээр Дундговь аймгийн Луус сумын аж Баатрын гам хүрвийн урдан хээр азарга. За 3 дээр нь Өмнөговь аймгийн Цогцоцын сумын байж Дулмаагийн цэнгэл жаргалын урдан хээр азарга явж байгаа. За урагшлаа да эхний хоёр азаргатай очиод бараг урагшлахад гээд барай ойртож байгаа. За 3 хээр азарга ингээд 3 4 5 дээр яваад байгаа. Ард нь бас жаахан хөл ширүү юм байна да арын шарга азаргатай 5 азарганы чинь. За ийм алсаа ер нь нэг 500 м бол хангалттай бий шүү. Түрүүчийн морьд орж явахад дараагийн морьд ер нь хүрээ хондон дээр цугууж явах тохиолдол дээр бас байдаг л гэж ярьдаг их холдруулсаад бол. За эхний хоёр азарга бол хосолоо явцсан. Монгол улсын тод манлай байж баяр сайхны лагчрын. За ард нь бас хээр азарга явж байгаа шүү дээ. Дөрвөн азарга мордуулаад хоёр азарга нь их хосолоо явчихсан. Хээр азарга нь ард явж байгаа. Өнгөний хоёр азарга бол хол салсан. За Баатарын гам буруул нөө жил Мандлын хурд уралдаанд соёол насны боррог айрагдуулсан. Жадамбын Бат-Эрдэнийн борын төл хурдан боррог айрагдуулсан байгаа. Анхны бүсийн уралдааны хайргийг авсан. За өнгөн дээр Монгол улсын тод манлай байж Туанжимын төмрийн хүү Жалхан төгсийн бор азарга хэвээрээ юм байна. Ам үзүү Монгол улсын тод манлай байж баяр сайхны лагуучны Солон гурван азарга гараад ирсэн. За хоёулаа улсын бүсийн уралдааны түрүүтэй айрагтай энэ хоёр түмнэх гарч ирсэн байна. Улсын баяр наадамд хүрэн айрагдаж ирсэн санагдаж хязааландаа айрагдсан баха. 2020 оны бороотой улсын баяр наадамд айрагдаж ирсэн. За бор бол цагаан усан жандам тамгатай өнгөрсөн жил Баянхонгор аймагт болсон улсын бүсийн уралдаанд Сүхбаатар гэдэг нэрээр ухаа түрүүлсэн санагдаж байна. Хязаарлан насандаа. За энэ жил бол хавчиг шүтэнд гарцсан учраас хавчиг насанд явж байгаа соёл азарга. За баяр наадмын хуулиараа бол ер нь нас өгсүүл тавих бол хориотой. За ийм шүдэнд гарцсан хавчиг адууг бол маш хэцүү байдаг. Азарган тавих бол болохгүй соёл насанд соёлон биш байна, хавчиг байна гэж хасчих гээд байдаг юм тохиолдол байдаг. За ингээд Монгол улсын тод манлай яаж баяр сайхны лагучрын уяаны ган төмрийн жавхлан төгсийн ордон бор азарга бол өнгөн дээрээ аман үзүүн дээр нь Монгол улсын тод манлай яаж баяр сайхны лагучрын солон хүргэн гэдэг газар гараад ирсэн. За одоо нэг хоёр нугачаа гараад тэгээд голдын бариараа өнтрөн. За өнөөдөр бол ариг сайхан зүүн тэйгүүр дагаж байна. За одоо нэг суугаад гурван хоёр азарга нэг харуулаад тэгээ ирэхэд яг болох юм байна да. За хоёр азарга тарлаад орчихгүй л тэгээд үзүүрнээс биччихвэл болох байх. За 21 алтан дур тоосоо өргөж Дундговь аймгийн Хулд сумын төг 100 жилийн баяр наадам хоёр дахь өдрөө амжилттай сайхан үргэлжилж байна. Эхний өдөр сонгуул 3 насны морьдын уралдаан болсон. Сонгуул 3 насны морьдын уралдаанд Монгол улсын тод манлайч баяр сайхны лагучир 3 түрүү авчгаад байгаа. Дөрөв дэх уралдаанд дахиад 93 авахад тун ойрхон байна да. Бор азарга хүр азарга хоёр. За ер нь 500-аас холуулсан юм байна шүү. Энэ гүдгэр дээгүүр гарч ирэхгүй шүү дээ. За урагшлаа да хоёр азарган дээр очъё дөө. За хүлээгээд ер нь гарч ирсэнгүй шүү. 500 м бол салаад л болсон юм байна. За бор азарга чинь жаахан буруу тийшээ байдаг чи юу лээ хөө. Бор азарга хүр азарга хоёр. За хүр азарганы хашир хүүхд бол яг эгцээр нь оруулсан да. За өнөөдөр бол яг баруун талаараа их сайхан ташаад эгцээр явчлаа. Өчигдөр бол яг хүрээ хондны зүүн дээгүүр гарч иж урлаад байгаа харагдаж байсан. За бор азарга хүр азарга хоёр хүр азарган жаахан баруун ташаад байгаа юм байна да. За Монгол улсын тод манлайч баяр сайхны лагучийн за нөгөө төхөөрөмжний ялгалтын хашаа руу хадуурчих юм да. Монгол улсын тод манлайч баяр сайхны лагучийн хүр азарга хадуурчлаа. За Монгол улсын тод манлайч баяр сайхны лагучрын уйсан ган төмрийн жавхлан төгсийн бор азарга за жаахан суу араа ч юм суучих бай. За бор азарга Монгол улсын тод манлайч баяр сайхны лагучрын уйсан тод манлайч ган төмрийн жавхлан төгсийн ордон бор азарга Солонгын хүрэн хадуураас асаас эргээ замд нь оруулсан байна. Араас ирж байна. За, Дундговь аймгийн Хулт сумын түүх 100 жилийн ойн баяр наадмын хурдан азарганы уралдаанд 21 алтан туурт тоосоо өргөж, Говь-Алтай аймгийн Халиун сумын үе Монгол улсын тод манлай байж Туанжимын Гантөмөрийн хүү Жавхлан төгсийн хурдан бор азарга ер нь түрүүлэх нь тодорхой болж байна. Хамт оролцоод байсан Солонгосын хүр азарга үлдчихсэн. За, бор азарга бол түрүүлэх нь нэгэнтээ тодорхой болж байна. Монгол улсын тод манлай байж Баярсайханы лагуучар Баярсайханыг харуулж байгаа өнгөрсөн жилийн Говийн Баянхонгор аймагт болсон баруун бүсийн даншиг их наадамдаа хязаалан хүрээ түрүүлж байсан хавчиг бор азарга нь ингээд түрүү магнаа болж байна. Хавчиг шүдэнд гарчихсан азарга азарган тавиад ингээд сайхан түрүүлж байна да. Монгол улсын тод манлай байж Баярсайханы лагуучар ингээд унаган нутгийн даван дээр дөрөв дэх түрүүгээ авч байна. Сонгуул 3 насны мөрдийн уралдаанд зай өгөөгүй өнөөдөр дахиад ер нь хоёр азарга дараагаараа орох нь тодорхой болж байна. Монгол улсын тод манлай байж Баярсайханы лагуучрын байсан Говь-Алтай аймгийн Халиун сумын байж Туанживын Гантөмөрийн хүү Жавхлан төгсийн хурдан бор азарга түрүүлэн ирж Хулт нутгийн зоолныг баясгаж байна. Аман үзэн Монгол улсын тод манлай байж Баярсайханы лагуучрын байсан Солонго хүрэн азарга нь орж ирж байна. За, азарганы аман үзэн араасаа олон юм дагуулна гэсэн үгтэй юм да. Тэгээд Монгол улсын тод манлай байж Баярсайханы лагуучрын Солонго хүрэн азарга Төв аймгийн Алтанбулаг сумын байж Батмөнхийн шагдаржмын унгаад байх ёстой. Улсын баяр наадамд айрагдаж байсан улсын бүсийн уралдааны айрагтай хурдан хүр азарга аман үзүүнд хурдалж байна. За, гал вянаас азарга аман үзүүдэхэд бол дараагийн эс олон юм дагуулна гэж ярьдаг. За, давхар хоёр азаргаа дараалуулж байна. За, өчигдөр сонгуул 3 насны мөрдийн уралдаанд эхний гурав тал ер нь өөр хүний зай байгаагүй. Бүгдэнд нь эхний гурав бол дандаа тодмондоо байж Баярсайханы лаг учрын үеэнс орж байсан. За, өнөөдрийн азарганы уралдаанд эхний хоёр азарга мөн хамтаас ийм хол тасарсан. За, нэг 500-аас цаашаа шүү, нэг 600 700 метрийн хол салсан. Өнгөний азарга орж явахад бол ер нь цугуулахгүй байгаа байсан урд дээгүүр. За, 3 дээр 3 хээр азарга ард үлдчихсэн байсан да. Цэнгэл жаргалын урдын хээр азарга, Дэмчиг цоодлын хээр азарга, Баатарын гам пүрэвийн хээр гэсэн 3 азарга байгаа. За, Баатарын гам пүрэвийн хээрийг нь тод манлай Баярсайханы лаг учир байсан. За, 3 хээр азарга ойрхон юм байна да. Араас бас азарга орж ирсэн үү? Дэмчиг цоодлын хээр азарга шарваад байсан жаахан үлдчихсэн болов уу да. За, бөгөн уул гэж улсын давны адуу гэдгийг харж араас ороод ирсэн байж та. Аймгийн алдарт байж Нэргэн Бачаргалын бөгөн уул нь гурвалж байна. За, 89 номертой Баатарын гам пүрэвийн хээр азарга дөрвөлж байна. За, айргийн тавд аймгийн алдартай Чоймлын дэмжиг зоодлын хурдан хээр азарга орж байна. Нутгийн даван дээр азарга айрагдууллаа да аймгийн алдартай Чоймлын дэмжиг зоодол. За, Дулмаагийн зингэл жаргалын хурдан хүр азарга 6 алчвуу. За, 92 номертой мордсон Дулмаагийн зингэл жаргалын хүр азарга 6 дурдалж байна. За, Миждийн жаргал сайхны хээр азарга 7, Садаржин Бачаргалын шарга азарга 8, өнөө жил Дундговь аймгийн Баяр наадмын түрүү шарга азарга 8-аар орж байна. За, 9 азаргыг оруулаад өргөжлөө. За, Монгол улсын толбомлож Баярсайханы лаг учир мөн гал уяанаас 3 азарга айрагдууллаа. Түрүү аман үзүү орсон 3 хээр азаргыг Баатарын гам 3 хээр азаргыг үж мөн 3 турталж байна. 4 турталж байна. За, ер нь нас болгонд 3-аас дээш насны мөр айрагдуул түрүүлгээд байна да. За, Цэнгэл жаргалын хээр азарга баха тийм ээ. Өмнө аймгийн Цогцсын сумын байж Дулмаагийн зингэл жаргалын хээр азарга 92 номертой мордсон байсан. 93 номертой мордсон. За, 9-оор урдалж байна. За, хөлсний хашаараа очие. Их хөдөлж уралдсандаа өнөөдрийн уралдааныг өмнө 3 азарганы артай дараатай яваад гарч ирсэн. Тэгээд 9-оор урдалж байна. За, баяр хүргэе. Нутгийн заван дээр азарга сайхан дөрвөлглээ тийм ээ. За, ор азарганыхаа удам мөгчлийг. Энэ удам нь Говь сүмбэр улсын алдарт Адиас унгаа доо. Ховдын булганы Сүхбаатар гэж залуугаас авсаар байгаа. Ноднингийн баруун бүсийн дөрөв. Тий, Ноднингийн баруун бүсийн дөрөв. Тэгээ сая улсын наадамд мордоод хавчиг шүдэнд гарцсан гээд тэгээд одоо азарганд оролцож байна. За, Солон гурван өөр чинь нар дээр бас сайхан ам үзлээ. За, тэглээ өөрөө азарга ам үзлээ. Манай гам бүрийн хээр азаргаас айраг. Айраг. Дөрөв орчуу. Тий. Гам бүрийн хээр азарганы удам мөгшил. Энэ сагуурын төл. Ааха. Тий. Хадбаатарын унгаа. Тий. Битүү азарга уу? Битүү азарга. За, баяр хүргэе. Хүрээ азаргаас үзүүр дээр жаахан тэглээ. Тэгээд одоо түүхэд одоо 100 жилийнхаа хийж байгаа нутгийн ард түмэнд баяр наадмын мэнд дэвшүүл сайхан наадаарай гэж хүсэж. За, баярлалаа. Дараагийн асуудал амжилт. За, Нэргэн Бачруулын бол азарга айргийн 3 турдас араас орж байгаа тийм ээ. За, баяр хүргэе. Бас улсын давны урдаа одоо сайхан оролдож айрагдлаа. За, баяртай байна. Энэ бол азарга айргийн 3 урдлаа. 100 жилээрээ баяртай байна. За, ямар удамтай байлаа? Дорноо. Энэ Дорноо дэлгэрхийн хоёртын одоо угшилтай аймгийн алдарт алтан унаганы эзэн Бэлэг гэдэг дүүгээс унага багт нь авч ирсэн. Тэгээ намайг олон айрагдуулж олон баярлуулж байна. Тэгээ ноднин 100 жил улсынхаа 100 жилд Монгол азарга 26. Улсын бүсэд 8. 2019 оны Говьшинхын ашиг наадмын хэд билээ? Айрагтай. 4. 4 тий. Улсын бүсийн нэг аймгийн бүсийн уралдааны олон айрагтай. Аймаг бүсийн олон айрагтай. Улсын бүсэд 10-ын дотор 3 давхицсан шүү дээ. За ийм ард түмэн сайхан өмнөх дөрөвт гуравт хүртэлж байна. Гуравт хүртлээ. За амжилт. За. За аймгийн алдарт Шомилын дэмжигч зоодол Унаган нутгийн даван дээр хэсгээс хоёр зэрэг тавд ордлоосаа. За баяр хүргэе. Аа баярлалаа. За хээр азраг ямар удамтай адуу байх? Оо энэ удам гэдэг юм энэ манай удын унагал одоо. Аа. Энэ жилээр нийтгэн уралж байгаа даа. Эхлээл уралдаж байгаа нэ. Аа. За Унаган нутгийн бас өөрөө уралдаж байсан даван дээр их сайн надлаа. Аа тэглээ. Энэ даван дээр бас олон хайраг түр авсан да. Цэгэндээ хол дөрвөл нэг жил нэг түр 6 хайраг хүртэл авч ирсэн. Авсан. Бишгүй авч байсан. За. Нутгийнхаа 100 жилд яг нь. Унаган нутгийн олондоо бас мэндчилгээ дэвшүүлэхгүй. За нутгийн олон түмэнд одоо сайхан надад ороороо тагшилсан сайхан наадам болж байна. Сайн уралдаж сайхан наадцгаагаарай л гэж хэлдэг дээ. За баярлалаа. За Хулд сумын төвт 100 жилийн ойн баяр наадмын хурдан азарганы уралдаанд 21 үлэг уралдаад Дундговь аймгийн Хулд сумын Монгол Улсын дод манлайлагч Баярсайханы лагуучрын байсан Гантөмөрийн жавхлан төгсийн урдан бор азарга түрүүллээ. За аман хүзүүнд нь мөн өөрийнх нь Солонгийн хүрэн гэдэг азарга нь аман хүзүүдэж Солон хүрэн гэдэг азарга нь аман хүзүүдлээ. За айргийн гуравт Монгол Улсын за аймгийн алдарт биш Нэргүн Бочроглын Бүгэн уул гэдэг азарга нь орлоо. За дөрөвт Дундговь аймгийн Луус сумын морь тайлбарлагч Ганпүрвийн хээр азарга орлоо. Тод манлайлагч лаг учир байсан. За айргийн тавд Дундговь аймгийн Хулд сумын аймгийн алдарт биш Чоймлын дэмжигч зоодлын өсгий цагаан хээр азаргыг Эрхбаяр гэдэг злоо хийж ордлоосон байна.